дотоод аудитинг бичгийг харсан. Нэг их мундаг бичиг байна лээ. Сүүлд нь гэр үлдчих эрүүлгийг хүсээд байгаа шиг. Тийм л лаг ухаантай байсан бол хотын даргатайгаа ойлголцоод ажиллаа л та. Энэ тентгийн их хурлын гишүүдийн 50 сахиулууд ер нь нэлээд бий болсон юм шиг байна. Тэр гишүүд дээр очиж эрхэлдэг юм байгааз. Энэ төрийн албал нэг эрхэлдэг юм уу суралцдаг газар биш. Өчнөө олон хүмүүс авилгах хуулийн байгууллага шалгагдж байгаа гэж сонсогдоод байгаа. Тэр хүмүүст анхаарал хандуул. Тэгээ ийм бичиг явуулах байгаа бол тэр тамгын газрын хяналтын хэлц юу хийж байгаа? Их найдаар нь гэж та алдаатай бичигтэй бичиг гаргаж иж энэ чуулганд асуудал үүсгэл явж байсан хүмүүс. Ажил хийхгүй л байгаа байхгүй юу? Сэтгэл байхгүй байгаагийн, ажлын хариуцлага байхгүй байгаагийн, хяналт байхгүй шинж энэ бол. Хотын даргад маш олон зүгээр буруу мэдээлэлд өгдөг юм байл. Ажиглаж яхад. Хотын даргыг хүрээлж болно. Хотын даргын үзэгний үзүүрээр томилогдсон байж болно. Хэн нэгэн хүнээс захиас даалгавраар ажил хийж байгаа гэж болно. Албан тушаалд хүрсэн байж болно. Төрийн ажилдаа хүндэтгэлтэй байх хэрэгтэй. Хотын даргын чинь саяхан хэлсэн үгийг би давтаад хэлчих. Та нар энэ хуралдаа хүндэтгэлтэй хандахгүй бол та нарт албаагч нар чинь хүндэтгэлтэй хандахгүй. Төрийн албан удирдлагч байгаа хүмүүс. Ер нь ийм байдал үнэлж байгаа. Ер нь нэг тийм хонцгийн байдалтай ирж явж байгаа байдалтай юм хандж байна.